Зя, Кайс, шинэ он гарлаа. Ямар байна да? Сайхан ширээгээ засцсан ээ? Гоё. Ирээдүйн зорилгоо, ирэх жилийнхээ зорилгоо бодцоход байж гэнэ. Өнөөдөр бол бичлэг оруулах төлөвлөгөө байхгүйсэн. Тэгээ гинт юу нэг яагаад шинэ оноо хамтдаа гаргаж болохгүй гэж бодоод энэ бичлэгийг хийж гэнэ. Ер хэрэгч үгийг бол сонсох хүн жоохон цөөхөн юм шиг үнсгэл гаргаж сонсох хүн цөөхөн юм шиг үн. Тэгээ хин нэг мэдээж хундгын үг хэлэх хэрэгтэй байх. За 2022 он. Ер нь бол бас л сонирхолтой жил боллоо. Урд өмнөх жилүүд бол бас л дандаа л жил болгон сонирхолтой зүйлээр дүүрэн байдаг. Энэ жил бол баг арай илүү сонирхолтой зүйлээр дүүрэн байлаа. Олон хүмүүсийг бид нар таньлаа. Үнэн рүү арай ойртсон жил байлаа гэж бодож байна. Тэгээд шударга байдлын төлөө залуус маань, хүмүүс маань, монголчууд маань тэр чигтээ нэгдсэн жил байлаа. 22 оны сүүл бол тэ нэлээд буужигдлаа. Тэгээд энэ зорилго маань ч гэсэн 2023 онд ирэх онд бол үр дүнгээ өгнө гэж найдаж байна. Тэгээд тийм ч учраас бид үргэлжлүүлж тэмцэх хэрэгтэй. Бид түрүүн пост оруулсан. Яаж баярлсан. Яаж зугаац ингэл хөөсөн. Үндсэн зорилгоо мартаж болохгүй гэж. Тэг анхнаас би юу гэж боддгоо байсан мэхлэр ер нь ингээд хүн хэрвээ жаргалтай байлаа гэж бодоход хүний нутагт 1000 жаргалтай байгаад юу яах юм бэ гэж боддог байсан байхгүй юу? Ер нь гээд аз жаргал гэдэг зүйл чинь яг хайртай хүмүүстэйгээ хамттай байж ийш л яг жинхэнэ яг 100% аз жаргал гэдэг байхгүй. Тэгэхээр бол би энэ ингээд 1000 ингээд гой байгаад 1000 ингээд юу гэдэг нь үнэхээр ингээд зоригтой хүрээд сайхан амьдраад ингээд амьдралаас таашаал аваад явсан ч гэсэн гоё газар очоод ингээд явсан ч гэсэн цаанаа л нэг юм нэг дутуу байдаг байхгүй юу? Ер нь яг энийг бол гадаад байгаа бүх монголчууд энийг мэдж байгаа гэж бодож байна. Тийм ч учраас гадаад байдаг монголчууд арай илүү ингээд арай үнцрэхэн үйлстэй байдаг байх гэж боддог байхгүй юу? Яа тэлэр ингээд юм ингээд харьцуулаад үзсэн. Аа энд гадаад тийм байт юм. Яагаад монгол тийм байж болохгүй гэж? Яагаад бид нар ингээд болохгүй байгаа юм бэ гэдэг утгаараа аяг хардаг. Тэгээд тийм дээр ч ер нь бол миний зорилго юу вэ гэх юм бол зүгээр л Монголдо гоё хайртай хүмүүсийн эргэн тойронд гоё жаргалтай бай гэсэн утгаараа энэ бүхэн зүгээр ингээд жоохон ч ихсэн хөв нэмрээ оруулах гэсэн утгаараа хийж байгаа. 23 онд бол бүгдээрээ дахиад илүү өнрөө ойртно. Дахиад бүүнрөө хийх зүйл маш их байна. Тэгээд хүмүүсийг дэмжигч, үзэгч байхаас илүүтэйгээр хүн болгон нөлөөлөгч байгаасаа гэж хүсэж байна. Одоо нөгөө бид нар нэг ингээд инфлюенсер гэдэг ойлголтыг бид нар аягүй авдаг болчлоо шүү дээ. Өмнө чинь тийм юм байгаагүй. Миний бодол бол хүн болгон угаасаа төрөлхийн инфлюенсер байхгүй. Хүн болгон төрөлхийн орчин тойронд нөлөөлж амьдардаг байхгүй. Тийм учраас хүн болгоныг нөлөөлөгч байгаасаа гэж хүсэж байна. Зөвхөн одоо цөөхөйдөө хүн ингээд юу гэдэг шударга байдлын төлөө дуурах юм бол илүү ганцаардна. Тэгээ тийм учраас хүн болгоны яг үзэгч зү дэмжигч байгаас илүүтэйгээр нөлөөлөгч байгаасаа яг нөлөөл яг өөр өөрийнхөө хэмжээнд л нөлөөлөгч байгаасаа гэдэг урайлж ийн шампаска задлаа. Шампаска бодлоо. Энд он гарах арай болоо. Энд одоо дөнгөж 5 өнгөрж ийн. Тэгээд орой дахиад он гаргана. За би яг цагийг гоё тааруулаад постлж байгаа цаа. Цагийг гоё тааруулаад сэсэрч болохгүй те. Жохо ингээ кичээ заа. Жохо ингээ кичээ. Тэгээд за хамаг компьютер мобитер хөө яачих вэ те. За чинь худлаа ундыг дуу яа да. Оо арай өөр вэ. Өйний ихнээсээ тавьчихдаг байж те. За өнгөрсөн өнгөрсөн. За 23 ондоо а одоо гоё шьт. 23 ондоо дас шиг өргөлөн шинхэн орсон зас шиг хөнгөн шин оноо гаргаарэ. Аа! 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 Ой, болтгүй. За өнгөрсөн өнгөрсөн. За өнгөрсөн хамаг юм. Хамаг юм аа норгойсон. За.
гарлаг гарлаа, шинэ оны гарлаг гарлаа. За бүгдээрээ шинэ оноо сайхан гаргаарай. Хайртай шүү. Баяртай. 23 он сайн байна уу? 22 он баяртай. За. Уу. Happy New Year. Happy New Year. За сайхан. Ширээгээ цэвэрлэе та.